Эх орны төлөө нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараас ерөнхийлөгчийн нэрмжит марш тактик тусгай бэлтгэлийн тэмцээн боллоо. Бүх зэргийн их хар сүлдийг цэнгүүллээ. Шагнал гардуулах ёслолын үйл ажиллагаа. Цэргийн албаагчдад орон сууцны гэрчлэгээ гардууллаа. Цэргийн эмч нараас гавьяа цолтон төрлөө. Эдгээр сурвалжлага болон салбар дөрөнсөн бусад цаг үе үйл явдлын мэдээ мэдээллийг хүлээн авч үзээрэй. Бархим үзэгчдийн хамрыг ирээ эх орны төлөө нэвтрүүлэг эхэлж байна. Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагчийн нэрмжит 9 дахь удаагийн марш тактикийн тэмцээнийг 5 7 дахь зэвсэг түвшний сургалтын нэгдсэн төвөөс та бүхэнд өргөе. Хүртсэн байна. За мөн оросын бүртгүүд Төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын сургалт бэлтгэлийн чанар үр дүнг бодитоор илтгэн хариулдаг нэгэн цогц арга хэмжээ бол Монгол Улсын ерөнхийлөгч, зэвсэг түвшний ерөнхий командлагчийн нэрмжит марш тусгай бэлтгэлийн аварга рот, салаа, тасаг шалгаруулах тэмцээн байдаг. 2007 оноос хойш Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрмжит болон 2 жил тутам зохион байгуулагдаж ирсэн тус тэмцээн энэ удаад Монгол улсад орчин цагийн зэвсэг түвшин үүсэн байгуулагдсаны түүхт 100 жил тохиож байгаа энэ онд явагдаж байгаагаараа ихээхэн онцлог тэр хэрээр хурц ширүүн өрсөлдөөнтэй болж өнгөрсөн. Эх орноо батлан хамгаалах эрхэм үүргийг хүлээсэн цог золбоо цэргэрс эрчүүдтэй мөр зэрэгцэн энэхүү эрдмийн албан зүтгэж байгаа эмэгтэй цэргийн алпаагчдын эр зөрг тэсвэр хатуужил, хурд хүч, мэргэжлийн ур чадвар, авхаал самбаа тэдний олон сарын бэлтгэл сургуулилт хөдөлмөрийн үр дүнг шалгадгаараа энэхүү тэмцээн нэр хүндтэй хийгээд бахархалтай байдаг. Гуч хүртэлх цэргийн алпаагчдаас бүрдсэн мотобуудлагын салааны дунд явагдаж ирсэн тус тэмцээний босго өндөрсөж 3 салаа буюу мотобуудлагын ротуудын дундах өрсөлдөөн болсон. Түүнчлэн тэмцээний журамд эзлэгдсэн объектыг чөлөөлөх, гранат шидэх, буудлагын шин төхөөрөмжүүд ашиглах зэрэг даалгаврууд нэмэлтээр орсон нь энэ тэмцээний бас нэгэн онцлог болж байна. За энэ ер нь бол аливаа улс орн өөрийнхөө цэргийг бэлтгэхдээ янз бүрийн аргаар аргачлалаар бэлтдэг. Манай энэ одоо Монгол улсын хэмжээнд, зэвсэгчний хэмжээнд явагдаж байгаа энэ марш тактикийн тэмцээн бол бас өөрийн гэсэн онцлогтой. Бусад оронд одоо их олон давтагддаггүй ийм одоо төрөл. За энэ төрлөө энэ тэмцээнээр бид нар одоо сургалтаа явуулж байгаа ийм одоо онцлогтой юм аа. Марш тусгай бэлтгэлийн цогцлбор тэмцээний цар хүрээ тэлж Нэр хүнд ач холбогдол үүсгэхийн хэрээр офицер ахлагч, цэргийн гэрээт болон хугацаа цэргийн албаагчдын эдэг хүч чармайлт нэмэгдэж, бэлтгэл сургуулилд улам чамбай нарийн зохион байгуулалттай болж, тэмцээнээс тэмцээнд туршлагажж, өрсөлдөөн улам ширүүссээр байгаа. Тэмцээний эхний өдөр гарааны өмнөх ажиллагаа буюу жигсаалын болон гардан тулааны үзүүлэг тоглолт, биеийн тамир, галын бэлтгэл, үе олноор хөнөөх зэвсгийн хөнөөлөөс хамгаалах нормативыг хийж өрсөлдлөө. Тэмцээний шийдвэрлэх 2 дахь өдөр мотобуудлын салаа ротууд 10 км, эмэгтэй тасхууд 6 км замыг туулж, гараанаас барай хүртэлх зайд цэргийн хүний зайлшгүй эзэмшиж сурсан байвал зохих нийт 23 дасгал элементийг гүйцэтгэж, даалгавар биелүүлэх цэг хоорондын зайг туулсан хугацааны нийлбэр өмнөх өдрийн гарааны өмнөх дасгал нормативуудын гүйцэтгэлийн үр дүнтэй харьцагдан тэмцээний ерөнхий дүн гардаг журамтай. Өнөөдөр бидний одоо үр дүнд өнгөрсөн сар гарааны хугацаанд бэлтгэл сургуултын маань одоо үр дүн өнөөдөр одоо төгсгөл хаалт хийх гэж байгаа учраас бид өчигдөр гарааны өмнөхөөрөө чадах бүхнээ хийгээд өөрсдийнхээ хэмжээнд одоо үнэлгээгээ тавилчихсан. Өнөөдөр одоо сүүлийн өдөр яг шийдвэрлэгдэх юм. Шийдвэрлэгдэх тий. Зэвсэг түвшний 2 жилд нэг удаа болдог энэ олимпик гэж хэлж болно. Энэ энэ тэмцээнд орж байгаад ер нь би маш их өөрөөрөө ер нь маш их бахархаж одоо энэ тэг 32 дараа ингээд албааж ер нь сэтгэл өндөр байна. Одоо ингээд гараа эхлэж штэ тийм ээ. Гараа эхлэж байна. 20 минутаар гараа эхлэж байна. Гараанд гарна. Одоо бэлтгэлжил ер нь хэр хангасан? Бэлтгэлжил ер нь сайн хангасан. 100% та. Ер нь 100% та хангасан. Тэгээд гараанд 20 минутаар гарна. Танаа салааныхын ер нь одоо яаж бас бэлтгэлээ хангах тийм ээ? Ер нь бүгд л адилхан өмөр зэрэгч адилхан хөл сурсчил ер нь өвлөөс хойш бэлтгэлээсэн дээ. За ер нь бол энэ тэмцээнийг маш олон сар бэлдсэн. Тэгээд энэ тэмцээнд анх удаага орж байна. Миний хувьд бол замын ажлууд ер нь гайгүй байлаа. Зарим нэг зүдвэртэй газрууд байсан ч хичээсэн. Тэгээд энэ тэмцээнд орж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд цаашдаа хичээх болно л гэж хэлээ. Одоо ингээд ерөнхийлөгчийн маршинд 3 дахь удаага оролцож байна. Тэгээд өмнө одоо энэ жил ингээд цар тахалтай байсан ч гэсэн ингээд зэвсэг түвшний маань марш тактик болоогүй. Тэглээгээд одоо ингээд ерөнхийлөгчийн маань марш болж ин. Тэгээд одоо энэ ерөнхийлөгчийн марш, ерөн зэвсэг түвшний марш гэдэг бүр ингээд ихтгэхийдээ харьцуулж яриул ингээд цэргийн олимп байгаа. Тэгээд цэргийн олимптай ингээд хор төчөө сарж байгаадаа маш их баяртай байна. Би одоо зэвсэг түвшний энэ марш тактикийн тусгай бэлтгэлийн тэмцээнд энэ жил 15 дахь жилдээ орж байна. Тэгээд ингээд энэ сайхан тэмцээндээ цэргийн хүний олимп болсон энэ сайхан тэмцээндээ ингээд сайхан урлал аваад сэтгэл маш их өндөр байна. Ингээд нэр зэвсэг түвшнийхээ албаа аш сайхан дайчтай зэвсэг түвшин үүсэн байгуулсан 100 жилийн баярын мэнд хүргэе. 1991 оноос хойш анх удаа ротын түвшин зохион байгуулагдах болсонтой холбогдуулан хурай замын болон тусгай хүчний цэргийн командлалаас шилдэг тамирчин дайчид оролцсон юм. Өмнө салааг үүдгээс бол орот хүмүүдийг бас маш тийм багийн зохион байгуулалт цахилгаат. За тэгээд хувь хүний бас их маш тийм бие дайчлах чадвар маш их шаардж байна. Тэгээд тэмцээн амжилттай зохион байгуулагдсанд за ямар нэгэн ослоо авалгүй болсонд маш их баяртай байна. Өнөөдөр одоо 10 км-ийн зам трассын замыг туулах бүх төрлийн одоо нормативуудыг биелүүлж туулах гараандаа тусгай хүчний цэргийн командлын ороотын бие бүрэлдэхүүн бэлэн болсон байна. Ингээд багш нарын маань одоо дээд удирдлагуудын маань одоо түүх бид бол сайн мэдэхгүй. Энэ бол одоо 30 жилийн өмнө оротын марш гэж зохион байгуулагддаг байсан. 30 жилийн дараа одоо уламжлал болж оротын марш одоо зохион байгуулагдаж байгаа онцлогтой. Энэхүү одоо олон тэгшөө давхцсан энэ сайхан жил шинэлхэн байгуулагдсан тусгай хүчний цэргийн командлынхаа нэрийн өмнөөс одоо батальонууд маань нэгдээд энэхүү тэмцээнд оролцох гээд ингээд зогсож байгаадаа туйлын баяртай байна. Ийхүү энэ удаагийн марш тусгай бэлтгэлийн цогцлбор тэмцээнд зэвсэг түвшний жанжин штаб, Хураа замын цэргийн командлал болон тусгай хүчний цэргийн командлын харьяа анги байгууллагуудаас шалгарсан шилдэг дайчид хурд хүч авхаалт самбагаас сорин өрсөлдсөний эцэст тэмцээний ялагчид тодорлоо. Нийлбэр дүнгээр авраг тасгаар зэвсэг түвшний жанжин штабын тасаг, байнгын бүрэлдэхүүний авраг салаагаар тусгай хүчний цэргийн командлын салаа, хугацаа цэргийн албаагчдын авраг салаагаар зэвсэг түвшний жанжин штабын харьяа зэвсэг түвшний тэг 32 дугаар ангийн салаа, авраг ротоор тусгай хүчний цэргийн командлын рот шалгарч ялагчдад шагналыг нь гардуулсан юм. Хэдийгээр тусгай хүчний команд байгуулад орж байгаа ч гэсэн одоо бус ангиуд маань мэргэжлийн батальон маань амжилтаа батгсан, сайхан амжилтаа орж ирэх гэж үзэж байна. Тэгээд ялангуяа нэмжинд орсон залуучуудаа одоо командлагчийн зөвлөлдөөс баярлалаа гэж хэлмээр байна. Зөндөө одоо түүх 100 жилийн одоо марш тактикийн төвчөнд төрүүлсэнтэй сэтгэл маш өндөр байна. За энэ бол одоо манай одоо ангийн түүх уламжлал одоо медалийн алтан бөөхэ одоо ингээд тасраагүй одоо амжилт үзүүлсэндээ маш их баяртай байна. За одоо энэ амжилт үзүүлсэн маань манай хуцаа цэргийн албаагч, тасгийн захирч, одоо дасгалжуул багш, дасгалжуулагч одоо тэдгээр хүмүүсийн маань одоо олон сарын хөдөлмөр одоо хөлс хүч одоо шингэсэн учраас одоо ингэж төрүүлсэн гэж үзэж байна. Бидний амжилтын манай тасгийн одоо амжилтын гол үндэс суурь нь юу байсан бэ гэх юм бол бид одоо ядарсан нэг нэгэ асардаг, халамжилдаг сэтгэлтэй байж чадлаа. Тэгээд бид нэр зорилгоо тодорхойлж түүнийхээ төлөө тэмцсэн зүтгэлтэй байж чадлаа. Мөн алтан медалийг өөрсдийнхөө ингэр зүүнэ гэсэн итгэлтэй байж чадсан. Тэгээд товчхондоо бол сэтгэл, зүтгэл, итгэл гурыг ингэ зогслоож чадсанаараа бид өнөөдөр тэргүүн байр шалгаж алтан медалийг нэртэй зүүсэн байна. За манай одоо энэ жил оролцсон зэвсэгчин болон төрлийн цэргийн командуудын бие бүрэлдэхүүн бол бас амжилтаа сайн бэлтгэж оролцлоо. Ялангуяа одоо хугацаа сэргийн албаа агчид оролцсон бүрэлдэхүүн бол маш өрсөлдөөнтэй одоо бас маш богино одоо тийм одоо дойл секундээр бол дараа дараачин байр ижилсэн юм одоо амжилтыг цэргийн албаа агчид үзүүллээ. За мөн эмэгтэй засаг маань бас ширүүн өрсөлдөөнтэй бас одоо богинохон хугацаанд бас одоо байр ижилсэн юм асуудалтай боллоо. Цэргийн мэргэжлийн онцлог ач холбогдлыг бие бүрэлдэхүүнд ойлгуулж, залуучуудыг бие бэлдэр, сэтгэл зүйн хувьд өвдөгш хүмүүжүүлэх, аливаа бэрхшээлийг даван туулах, өөрийгөө ялан дийлэх чадварыг эзэмшүүлэн цэргийн сургалт бэлтгэлийн чанар үр дүнг бодитойгоор илтгэн харуулдаг нь энэ тэмцээний мөн чанар юм. Цэргийнхний олимп болсон энэ тэмцээнийг 2 жилийн хугацаанд нэг удаа зохион байгуулдаг бөгөөд эх орныхоо төлөө тангараг өргөсөн залуус бэлтгэл сургуультай тасралтгүй хийж дадлаг ур чадвараа нэмэгдүүлдэг юм. Та бүхэнд спортын өндөр амжилтыг хүсэн өрөөе. Монгол цэргийн сүрхүч үеийн үед Мандан Бадрах болтугай. Эрхэм үзэгчдээ, эх орны төлөө нэвтрүүлэг үргэлжлэн хүрч байна. 5 дахь зэвсэгчдийн сургалтын нэгдсэн төвөөс бэлтгэсэн сурвалжлагыг үзүүллээ. Үргэлжлүүлэн та бүхэнд дараах мэдээ сурвалжлагыг хүргье. Бэлгийн тууллын зуны тэргүүн сарын шинийн 8-ны бэлэгдсэн өдөр бүх зэргийн их хар сүлдийг цэнгүүлэх тайлгын ёслол Төв аймгийн Эрдэнэ сумын нутагт байрлах агуу туйлын оргилд зохион байгуулагдлаа. Туг сүлдний зохилдлоготой агуу туул нь Баян зүрх хайрхны салбар уул бөгөөд Чингис хааны түмэн гишгтэн зэргүүд байрлаж байсан их хааны ташуур олдсон газар гэж түүхэн тэмдэглэгдсэн онцлогтой газар юм а. Бүх зэргийн их хар сүлдийг цэнгүүлэх тайлгын ёслолыг төрийн ёслол хүндэтгэлийн журмын дагуу төрийн хонжин удирдан гүйцэтгэлээ. Бүх зэргийн их хар сүлдийг хүндэтгэлийн байранд залсны дараа Монгол улсын цэргийн тангараа давтлаа. Энэхүү тайлга нь Монгол цэргийн оройн дээд шүтэн болсон бүх зэргийн их хар сүлдээ хүндэтгэн Цэнгэл баяслыг нь хөгжөөж, түүнд цэрэг ирсэнхээ эрдэм чадал, эд хав, сүр хүчийг илтгэн харуулж буй ёслол хүндэтгэлийн ажиллагаа бөгөөд цэнгүүлэх тайлгыг 2 жил тутамд үйлддэг. Энэ үеэр Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит марш тусгай бэлтгэлийн арга шалгаруулах тэмцээний тэргүүлэгчдэд ерөнхийлөгчийн нэрэмжит цомыг гардууллаа. Монгол улсад орчин цагийн зэвсэг түвшин үүсэн байгуулагдсны 100 жилийн ог тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэг түвшний ерөнхий командлагч Баттулга зарлиг гаргаж зарим албаагчдыг төрийн дэд одон медалаар шагнасныг салбарын удирдлагууд гардуулан өглөө. Цар тахалтай холбоотойгоор шагналд гардуулах арга хэмжээг байгууллага төс бүрээр нь хэсэгчлэн зохион байгуулсан юм. Төр засаг батлан хамгаалах салбараараа хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлсэн Ахмад дайчид батлан хамгаалах яамны харьяа байгууллагуудын офицер ахлагч, ажилтан албаагчид зэвсэг түвшнийхээ 100 жилийн түүхэн огоор шагналд хүртсэндээ баяртай байгаагаа бидэнд хуваалцсан юм а. Ингээ батлан хамгаалах салбар болон угладаг зэвсэг түвшний хэмжээний нийт одоо 100 жилийн түүхийг бүтээлцсэн та бүхэндээ одоо 100 жилийн баярын мэндийг хүргэе. За миний амьдралын бүхий л цаг үед бидтэй хамт байдаг. Энэ хамт олноороо бас бахархаж байдаг. Би зэвсэг төвчөнд одоо ингээд 18 дахь жилдээ ажиллаж байна. Цэргийн төвөмлөгт одоо 4 дахь жил ажиллаж байна. Энэ тэгш сайхан огоороо одоо төрийн дэд одон медаль олох те ерөнхийлөгчийн зарлагаараа цэргийн үндэт медаль шагнагдсан туйлын их баяртай байна. Ажил амжилтаараа бусдаа манлайлж, хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлэн төрийн дэд одон медаль болон салбарын шагналаар шагнагдсан нийт бие бүрэлдэхүүндээ баяр хүргэж хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Салбарын бие бүрэлдэхүүний нийгмийн асуудлыг шийдвэрлэх цогц бодлогын хүрээнд зарим албаагчдад орон сууцны гэрчлэгийг гардуулан өглөө. Цэргийн албаагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн дагуу тодорхой эрхүүдээ хязгаарлуулж, томилолтоор амьдрах, ажиллах газраа шийдүүлдэг цэргийн албаагчийн хувьд нийгмийн асуудал зайлшгүй төрийн оролцоо зохицуулалт шаардлагатай асуудал байсаар ирсэн. Батлан хамгаалах яам албаагчдынхаа нийгмийн баталгааг хангах талаар ихээхэн анхаарч, тодорхой ажлуудыг үе шаттай хэрэгжүүлж байгаа юм. Батлан хамгаалахын сайдын төсвийн багц болон зэвсэг түвшний хөгжлийн сангийн хөрөнгөөр албан тушаалын орон сууцуудыг шинээр барих, зах зээлээс холбогдох журмын дагуу худалдан авах замаар албаагчтай орон сууцчлах хөтөлбөр боловсруулан хэрэгжүүлж байна. Бид нар бол одоо өнөөдрийн барилгын одоо орон сууц метр квадратын үнээс нэг 70-аас 80% хөнгөлөлтөөр олгож байгаа. Метр квадратын үнэ нь бол нэг 200-аас 350 мянган төгрөгөөр энэ одоо офицер ахлагч нартай одоо олох ийм одоо хөнгөлөлтийг үзүүлж байгаа. За энэ орон сууцнуудын ашиглалтанд орсон хугацаанаас шалтгаалаад энэ үнийн хэлбэлцэл байгаа. Манай батлан хамгаалах салбарын ажилчдын хувьд бас сайхан баяртай үйл явдал болж байна. Бэлтгэл болон чөлөөнд байгаа одоо ажиллаж байгаа ажилчин албан хаагчид офицер ахлагч нартаа одоо хуучин албан тушаалын орон сууц гэж байсан тэр орон сууцыг хувьчилж өгч байна. Тэгэхээр сая сайдын үгэнд дурдгдсан 597 хүн өнөөдөр тийм хувьчлагдсан байр авч байгаа юм байна. Тэгэхээр одоо ингээд нийт одоо байрын хувьчилж авсан улсуудынхаа өмнөөс батлан хамгаалах яамны удирдлага, жанжин штаб удирдлага баярлал талархалж байгаа илэрхийлж байна. Түүнчлэн цэргийн бэлтгэл болон чөлөөнд байгаа ахмадуудаас гаргасан хүсэлтийн дагуу батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штабын үндсэн хөрөнгөд бүртгэлтэй зарим албан тушаалын орон сууцуудыг хөнгөлөлттэй үнээр буюу анх баригдсан өртөгт үнээс 70-аас 100% хүртэл хөнгөлөн оршин суугчид нь шилжүүлэх нь зүйтэй гэж үзэн энэ ажлыг амжилттай хэрэгжүүлж байгаа юм. Албан тушаалын орон сууцыг хувьчилснаар цэргийн албаагчид өөрийн өмчтөө болж хувьчилсан байрнуудын ашиглалт сайжирч орон сууцанд орох өргөдөл өгсөн хэдий ч шийдвэрлэгдээгүй байсан цэргийн албаагчдад орон сууц барих хөрөнгө төвлөрч байгаа бөгөөд цаашид энэ ажил төлөвлөгөөний дагуу үргэлжлэн явагдах юм. Батлан хамгаалахын харьяа цэргийн төв эмнэлгээс олон арван алдартан гавьяатнууд төрөн гарсан байдаг. Тэдгээр эрх хүндийн нэг бол Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар хүний гавьяат эмч цол хүртсэн бэлтгэл дуугаа дэд хурандаа оюун цэцэг юм а. Тэрээр амьдралынхаа 30 гаруй жилийг эрүүл мэндийн салбарт зориулснаас 27 жил цэргийн төв эмнэлгийн мдэггүйжүүлэлт эрчим хэмжлэгээний салбарт зүтгэжээ. Мдэггүйжүүлэлт эрчим тэмцэлгээний зөвлөх цэргийн эмч, клиникийн профессор, анагаах ухааны магистр, эрүүл мэндийн яамны, эрүүл мэндийн байгууллагуудын магадлан итгэмжлэл, тусгай зөвшөөрлийн шинжээч, Монгол улсын хүний гавьяат эмч, оюун цэцэг, анагаах ухааны дээд сургуулийн эмчилгээний ангийг хүний их эмч мэргэжлээр төгссөн 1982 онд Ардын армийн 133 дугаар анги буюу 6 дугаар их бууны хорооны эмнэлэг албаны даргаар ажил амьдралынхаа гарааг эхлүүлсэн хос тангарагтай. Гавьяат маань амьдралынхаа ханыг дагаж их говийн гарнизонд ажиллаж эхэлсэн тэрл он жилүүдээс ирээдүйн эмч, мэргэжилтэн болох эхлэл тавигдсан байдгийм хэмээн зэвсэг хүчнээрээ бахархан сууна. Тэрээр 39 жилийг эрүүлийг хамгаалах салбарт тэр дундаа мдэггүйжүүлэлт, эрчимт эмчилгээний шат шатны албыг 27 жил тасралтгүйгээр гардан гүйцэтгэсэн нэгэн. Ингэхдээ 7 жил гаруй хугацаатай тэнцэх цагийг эмнэлэг дээрээ ард түмэн цэргийн алба хаагчдынхаа эрүүл энхийн манаанд жижүүрлэн хонсон байдаг. Дүүн Баянгийн гарнизоны зэвлэлсэн олон одоо байлдагчтай, дээрээс нь одоо 10 гаруй хороо, за дээрээс нь тэгээд нэг хороо гэхтэл одоо бараг 1000 гаруй одоо цэргийн албан хаагчтай ийм одоо хороо байсан. Тэгэхээр зэрэг цэргийн одоо эмчийн онцлог гэх юм бол ганц одоо цэргийн албан хаагчдын эрүүл мэндийн төлөө биш бүхэл одоо байлдааны цагийн оронтойгоор ажиллана, дээрээс нь нэмээд одоо 50 цагийн оронтойгоор ажиллана, дээрээс нь бэлэн байдал гэж одоо хамгийн гол нь нэг чухал байдаг байсан. Анхан шатны тусламж үйлчилгээг одоо чанартай үзүүлэх ийм одоо чухал үүрэг байдаг юм аа. Тэрээр мдэггүйжүүлэлт эрчимт эмчилгээний эмчээр ажиллах хугацаанд 36 мянган өвчтөнд эрчимт эмчилгээ, 5600 хүнд сэхэн амьдруулалт, 38100 мэс сасал, мэс ажилбрын үед мдэггүйжүүлэлт хийж тусламж үйлчилгээг үзүүлсэн байдаг. Мөн цэргийн эмчийн гол үүрэг болох цэрэг датлахаар 30 мянга орчим цэргийн насны залуучуудад эрүүл мэндийн үзлэг оншилгоо, тухайлсан эмнэлгүүдэд 8000 өвчтөнд мдэггүйжүүлэлт эрчимт эмчилгээний чиглэлээр яаралтай тусламж үйлчилгээг үзүүлснээс 701 амь тэнсэн тохиолдолд хүний ам аварч авраллын гараа сунган мэргэжлийн болон цэргийн эмчийн үүргээ амжилттай биелүүлсэн байна. Мдэггүйжүүлэлт эрчимт эмчилгээний тасаг байгуулагдаад 45 дахь жилдээ одоо орж байна. Тэгээ энэ 45 жилд одоо нэг ч одоо энэ гавьяат цолтон төрөөгүй. Тэгээ анхны гавьяат гэдэг цолыг авсандаа би хамт олондоо бол туйлаас их баяртай байгаа. Ажлах хугацаанд өөрийн мэргэжил мэдлэгээ тогтмол дээшлүүлэхийн зэрэгцээ оюутны ширээнээс ажлын байранд шилжсэн мянган мянган залуучуудыг мэргэжилтэн болоход нь дэмжлэг туслалцаа үзүүлэн ажиллаж иржээ. Тэрээр одоо 30 гаруй гарын шавтай. Анх 20 жилийн өмнө 2000 онд би энэ эмнэлэгт ирж анх ажилд орж байсан 20 жилийн өмнө. За тэгээд тухайн үед оюун зэсэг эмч маань хүлээн авах яарал тусламжийн нэгдсэн зэсэг гэдэг нэртэй байсан тухайн үед. Ийм байхад тасгийн эрхлэгч би анх энэ тасагт яаралтай тусламжийн эмч гэдэг орон тоонд орж анх ажилласан. Үүнээс хойш оюун эмчтэйгээ би 10 жил хамт ажилласан оюун эмч. Тэгээд яг жинхэнэ энэ албанд энэ эмнэлгийн мэдээ үзүүлэх эрчим шийдгээ гэдэг салбарт ажиллаад өдий зэрэгтэй эмч болоод ингээд явж байхад бол гарын ганцанд хөлийн дөрөнд хөрж өгсөн. Яа харахгүй миний багш эмч нөгөө. Хамт ажиллаад эхлэхэд бол бас зарим тал дээр ингээд ширүүн юм шиг. Яг ингээд тулаад ажиллаад ирэхээр тэр ширүүн зам бол үнэндээ бол яг ингээд ажлын төлөө гэсэн зам байдаг. Ажлын бус цагаар бол оюун эмч маань бусдынхаа ар гэрт нь анхаарал тавьсан, халамж тавьсан. Бас л яг л нөгөө их хүний сэтгэлээр энэ эмч сувилагч энэ тасгийнхаа хамт олныг ингээд хамгаалсан ийм л сайхан сэтгэлтэй. Тэгээд оюун эмчийнхаа гар дээр би одоо өдийн хүртлээ. Өнөөдөр би энэ цэргийн гавны одон гар шагнадах хүртлээ. Энэ бол манай оюун эмчийн бас гавьяа зүтгэл биднийг одоо хамт олон дунд хүмүүжүүлсэн. Тэгээ хамт олонч байдлыг биднэрт одоо үлгэр дуурайл болгож өгсөн. Манай оюун эмч бол маш шилдэг, мундаг эмч төдөг удирдагч. Бид нарыг одоо нэг баг хамт олон ямар байх вэ гэдгийг өөрөө бол үлгэр жишээ бид нарт бол харуулдаг байсан. Тэгээ бид нарт одоо маш их хэмиг зааж зөвлөж өгсөн, маш их олон шамнар төрүүлсэн, тэгээ совилогч нар байна, эмч нар байна. Маш олон хүмүүсийг ажил мэргэжилтээр одоо гаргаж бэлтгэж өгсөн юм мундаг манай шилдэг эмч. Эмч нарын эрдэм шинжилгээ, онол практикийн хурлуудад 35 илтгэл хэлэлцүүлж, мэргэжлийн болон зэвсэг түвшний төв хэвлэлүүдэд зөвлөмж, зөвлөгөө, асуудал дэвшүүлсэн нийтлэлүүд, мдэггүйжүүлэлт эрчимт эмчилгээний тасгийн 20 30 жилийн ойн түүхэн замналын ном зэргийг бүтээлцсэн хүн юм. За хагалгааны үед бол мдэггүйжүүлэлтийг бол багаараа ажилладаг мэс засгийн эмчнэр, за тэгээд дээрээс нь туслах эмчнэр, дээрээс нь манай совилогч мэргэжилтнүүд, дээрээс нь манай үйлчлэгч нар гэдэг ингээд мэс засалт одоо багаараа ажилладаг. За дээр нь одоо эрчим тэмцэлгээ шаардлагатай одоо Үйлчлүүлэгчид бол эрчим тэмцэлгээг бол 24 цагийн турш одоо тасралтгүй хийдэг ийм одоо онцлогтой ёстой зүрхэн болсон одоо ийм одоо чиглэл салбарт би энэ олон жил ажилласнараа бол бахархаж явдаг юм аа. Ийхүү эмч хэмээх эрхэм алдрыг нэр хүндтэй өргөж явахын зэрэгцээ эр цэргийн тангарахтай энэ албанд хоёргүй сэтгэлээр зүтгэж дэд хурандаа цолтоогоор удирдлагын арга барилыг чадварлаг эзэмшсэн эрхэм гавьяатын цаашдын ажил хөдөлмөрт нь өндөр амжилт хүсье. Засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд Сайхан Баяр Батлан хамгаалах салбарын хөгжил дэвшлийн төлөө залуу нас хөдөлмөр зүтгэлээ зориулан гавьяаны амралтанд гарсан ч хүүхэд залуусыг эх орон хүслээр хүмүүжүүлэх үйлсэд идэвхтэй оролцож ирсэн чөлөөнд байгаа дэд хурандаа Батчор, хурандаа хүний гавьяа тэмч Жамбалжав, чөлөөнд байгаа дэд хурандаа оюун цэцэг нарын ахмадуудыг хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. Ахмад дайчин Батчиргой 1945 оны чөлөөлөх дайнд дээрийн засварын бүлэг, цэнгийн бүлэг болон холбооны зангилгааны гэрэлтүүлгийн бүлгийг өдөрдөн оролцож явсан гавьяат үйлсдэн маань өдгөө 100 насны ойтойгоо золгож байгаа эрхэм буурай юм а. Эрүүл хооллолт, хоолны илчлэг, тэжээллэг чанар гэх зэрэг ойлголт хандлага орчин үед ихээхэн өөрчлөгдөх болсон. Нөгөө талаар цэргийн хөдөлмөр нь хүний бие организмаас ихээхэн энерги эрч хүчийг шаарддаг. Энэ онцлогийг харгалзан цэргийн албаагчийн хүнсний хангамжийн хоногийн нормыг 3 төрлийн 13 орцтой байхаар тооцож засгийн газрын хуралдаанаар батлууллаа. Давсны хэмжээ эрүүл мэндийн байгууллагын зөвлөсөн хэмжээнээс 5 дахин, сахар, нүүрс ус буюу хурлын бүтээгдэхүүн болон малын гаралтай өөх тусны хэмжээ хэт өндөр. Цэргийн албаагчдын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж болзошгүй байгаа байдал нь энэхүү нормыг шинжлэх гол үндэслэл болжээ. Ингэснээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага Монгол улсын холбогдох мэргэжлийн байгууллагуудын зөвлөж байгаа илчлэг үндсэн шимт бодис, амин дэм, эрд судсыг цэргийн албаагчид хоол хүнсээр дамжуулан зохистой хэмжээгээр авах нөхцөл бүрдэх юм а. Батлан хамгаалахын сайдаас дэвшүүлсэн хандлагаа өөрчилж хариуцлагаа дээшлүүлэх уриалгын хүрээнд зэвсэг төвчний жанжин штаб, төрлийн цэргийн командлууд, зэвсэг төвчний нэгтгэл анги салбарууд, хувь хүний хөгжил, албандаа хандах хандлага, цэргийн албаагчийн ёс зүйн хариуцлагыг дээшлүүлэх олон хэлбэрийн арга хэмжээг шат дараатай хэрэгжүүлж эхлээд байгаа. Энэ ажлын хүрээнд зэвсэг төвчний жанжин штабын даргын өгсөн үүргийн дагуу барилга инженерийн цэргийн удирдах газрын бие бүрэлдэхүүн, харын анги байгууллагын цэргийн албаагчидтай цэргийн албаагчийн хөгжил, нийгмийн хариуцлага сэдэвд сургалт зохион байгууллаа. Сургалтаар нийгмийн харилцаан дахь цэргийн албаагчийн ёс зүй, гэр бүл, эрүүл мэнд, хувь хүний манлайлал, цэргийн албаны эрх зүйн ухамсар зэрэг сэдэвт лекцүүдийг бие бүрэлдэхүүний оюуны болон соёлын эрэлт хэрэгцээнд зориулан сонирдууллаа. Олон улсын музейн өдрийг дэлхийн нийтээрээ 44 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Манай улсын хувьд 2003 онд олон улсын музейн гишүүнээр элсэн орсноос хойш музейн өдрийг тэмдэглэж эхэлсэн. Энэ өдрийг тохиолдуулан Монгол цэргийн музейн удирдлагын санаачлагаар төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын дэргэдэх музейн эрхлэгч ажилтнуудад зориулсан музейн ажлын арга зүйг нэмэгдүүлэхин сэдэвт онол арга зүйн сургалтыг зохион байгуулахаар бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. Энэхүү сургалтыг Оросын холбооны улсын Москва хотын зэвсэг төвчний төв музей болон Эрхүү хотын түүхийн төв музейн судлаач, эрдэмтэн доктор, сургагч багш нар цахимаар болон танхимын гэсэн хосолсон хэлбэрээр явуулах юм а. Сүүлийн үед дотоодын халдвар үүсч хүн төвчний тоо эрс нэмэгдсэнтэй холбоотойгоор хүчлэлтөрөгчийн хэрэгцээ шаардлага үлэмж нэмэгдсэн. Нийгмийн хариуцлагын хүрээнд глобал цэцлийн хувьцаат компани Дезерид олон улсын байгууллага хамтран 100 сая төгрөгийн өртөг бүхий 6400 ширхэг баллон хүчлэлтөрөгчийн хийг цэргийн төв эмнэлэгт үн төлбөргүйгээр хандивлаж энэхүү хүндрэлтэй нөхцөл байдлыг даван туулахад үнэтэй хувь нэмэр орууллаа. Хүчлэлтөрөгчийн хэрэгцээ шаардлага жирийн үеийнхээс 8-аас 10 дахин зарим тохиолдолд түүнээс ихээр нэмэгдсэнийг эмч эмнэлгийн ажилтнууд хэлж байна. Цаг үеэ мэдэрч хамгийн их хэрэгцээ шаардлагатай байгаа асуудлыг шийдвэрлэхэд томоохон дэмжлэг тусалцаа үзүүлж амьд биеийн үйл ажиллагаа зохион байгуулсан тус байгууллагын удирдлага хамт олонд талархаж байгаагаа цэргийн төв эмнэлгийн удирдлагууд онцолж байсан юм а. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамт байсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Ирэх 7 хоногийн шинэ дугаараар иргэн уулзлаа. Баяртай.